안녕하세요. Аа. Hello. За. Чи юу 안녕하세요 гэдэг. Яа чи? Монголчуудаа монголоор мэндэл сайн байцгаана уу? Ойлгоно манай. За, өнөөдөр болохоор Гэхдээ залуу хүмүүс юм чинь бас хэлтэй устай байх хэрэгтэй. IU-гийн зоос зоосон дээр. Зоос. Чи бид хоёрын зоос. Яа, чи бид хоёрын зоос. За, тэгээд чи бид хоёрых биш, минийх. IU ойлгож байна уу? IU. Наа чинь зүгээр юуных нь тайзных нь нэр нь IU гэж. За за за. За за. За, тэгээд зоос дууссаны дараа Lilac зоос хоёрын аль нэгэн дээр нь хийх үү гэж байгаад зоос дээр хийхээр бол зоосон сонгосон. Зоос дээр нь аймар алдартай кино жүжигчин бас тоглосон гэсэн тийм. Гэлээлээ. Би бол миний хувьд бол анх удаа үзэж байгаа. Манай хүн бол угаасаа IU-гийн улаан ногоон хар цагаан байсан. Угаасаа тэгсэн аймар манай хүний хүндлээ тэгээд бичлэгэнд нэр тоглохоор болсон мэлээ. Би ч нэг дургүй ч биш алдартай л да. Дуртай л да. Гэхдээ яг хав энэ манай хүн шинэ шиг бол тийгэж улаан ногоон бол биш л дээ. Зөв зөв. За, олон юм яриад байгаа. Нэг юмдаа л үнэнч бай заяа. Би бол Jennie дээр л үнэнч байж зүгээр. K-pop-ийн бүхэл эмэгтэйг би аслан яадгийн. За. Эхлэе. Зоос минь. Манай хүн бол ос төгс штэ. Тэр эхлэлийн л хар. Шууд beautiful. Хоолой молоо нэг л баавар хэлж байна. Яа. Хүн зодох гээд байна уу? Гэхдээ нэг л нэг цаанаад нэг жоохон танхайч юм шиг төр төр гарсан байна тий. Тэгээ угаасаа жүжигчин болохоор угаасаа жүжигчин. Угаасаа яг чи харалтаа юм дуун зоос. Оо. Яа. Байж саяны хэсэг нэг дахиад нэг харчих. Манай ч бас эвсэлтэй шүү дээ. Харж байна уу? Йоо. Энийг харж байна уу? Манай нэг тэр нөгөө ямар дуу вэ? Аа, нэг яг ингэж байгаа ингэж юм аа нэг аймар гоё юм. Би яхад марчаа. Аа, энэ үсний сур гоё харагдаж шүү. Зохихгүй юм байхгүй юм да. Чадахгүй юм байхгүй. Зүгээр perfect гэж энийг л хэл. Аюул. Аа. Мөрийдөө тоглоод хүртэл аймар шүү дээ. Йоо. Харснасаа энэ хөөрхөн бас дандаа дахиад нэг үзчихдэг. Өө, сая гүзэр шиддэг л харж байгаа. Яа. Гоё. Энэ саяных юу гоё юм? Нөгөө нэг өө юу гэдэг лээ? Юу юм? Тэр нөгөө нэг хүүшээ энэ одоо Монгол үгштэй үг нь. Яагаад орж ирэхгүй байгаа юм би? Зоос шидэх үү? Биш ээ. Йоо. А, солиот. Аа ёо, бүр солиот гэдэг үг орж ирэхгүй нас. Oh my goodness. Аюуг харсан чинь бүр хамаг үг мүг мартагдаад, алмагдаад. Угаасаа бүх хүнийг Яг тэр солиот буудаад зогсож байсан хэсэг нь бол надад сая. Би хотел Делунаг ороод үзээл хэлбэлцүүлсэн юм чи. Аа. Шууд рэп хийж байгаа шүү дээ. Энэ би нэрээ нэтээс уншсан байна. Яг нөгөө нэг рэп хэсгээ. За. Аа, нөгөө нэг CL шүү дээ. Хоёулаа reaction хийжсэн. За. CL-ээр хийлгүүлэх гэсэн CL-ийн нөгөө нэг цагийн хорь нь бас таарч өгөхгүй тэгээд боломжгүй байсан учраас өөрөө хийхээр болсон гэж уншиж ирсэн. Голоодсон үгүй юу? Аа, юу гэл тийм бахад. Манай нэг бүхэн хүндлэх хэвээр. Йоо, чи харсан уу? Аа, чи оо гэдэг хэсгийг сонслоо. Яа. Аа. Бэ чи энэ гоё юм. Йоо. Харахгүй л угаасаа үндэсний хоо үзэсгэлэн. Аа. Угаасаа аюу хөөрхөн л дээ. Саяны тэр хамгийн энэлийнхэн дүрслэл аймар гоё бас чинь. Аймар эрхэлдэг дүр аймар гоё. Тийм бай тээ. Гоё бас. Бэ чи энэ голынхыг нь Үгүй наа чи харуулахгүй. Биш, би тэрийг харуулчихсан. Аа. За. Нөгөө алдартай жүжигчин гэсэн чи энэ. Ким Юн Сок гэсэн тий. Тийм. Энийг юм тань шүү дээ энэ тий. Аймар дандаа нэг мөрөөдөд тоглоомд гар мараа тий. Дандаа гараа өгөж тоглодог яа. Хожигдвол гар нь дууссан. Яана манай он гараа авчиад. Тэгээ манай он ч хожигдохгүй л дээ болсон. Аймар ёндоотой. Нэг тэгээ тийм дайсны хэм маягтай дуу юм тий. Аа угаасаа цаанаасаа л нэг тийм хэнд ч барагдахааргүй төгс гэдгийг угаасаа харуулж байгаа. Ээ балраа. Аа үсээ за үсээ боолох бол нэг эвгүтэн шүү. Угаасаа K drama ч юм юм дээр тий. Аа. Оо гараа. Болохгүй штэ яах яах юм. Хожиж байгаа юм шиг бараг. Инээд алдаад тах. Хай. Хожих шиг боллоо та. Оо. Аа энэ хүн ч угаасаа хүний гар авдагтаа алдартай байхгүй юу? Алдартай болсон. Гэтэ манай хүний хөөрхөн болохоор нэг заа сайн болж байна. Аа дуусч юм. Сүүлийн хэсэг бүр үнэн бардан байсан төхөн. Бүгдийгээ алчаад ирсэн зүгээр энийг л босч байгаа хэвчээ. Тэрнээс л. А энэ яг нөгөө эхлэлийнх нь хэсэг биш үү тий? Тэгээ ингээ буцаад мөнгө үржүүлээд авчиж байгаа байхгүй. Тэгээ саний жүжигч аймар алдартай тий. Тийм. Манай хүнийг хүндлээд бүр дунд нь орох гээд ирж штэ. Том кино тоглолт. Тэгэхээр манай аюуд хүндлээд. Угаасаа хөөрхөн дуу байна уу? IU дагаарай. Instagram руу ороод. Тийм бас бид хоёрын руу орж үзэхгүй. Лайк дарахгүй бол алдсан. Угаасаа нэг цаанаасаа нэг гоё хөөрхөн богино хэмжээний кино шиг гоё түүх өгүүлсэн ч юм уу. Тийм бас. Тэгээ жүжигч дунд нь аймар нэр хүндтэй жүжигч орсон учраас бүр аймар тий. Ялангуяа сүүлийн хэсэг айгүй хөөрхөн байл. Гоё байсан тий. Манай хүн гар мар тий сүртэй байгаас. Хөөрхөн жижигхэн гар. Манай хүн гэх юм. За. Түмний хүн чи. Бас Гэтэ яг хаа дотроо манай хүн гэж бодож байна тий. Угаасаа UNA болгоно л одоо минийх гэж боддог л байх л та. Тийм шүү дээ. За. Дараа нь хоёрын юм дээр их үү? Дараа нь. Одоо дахиад IU-ын дуу ч байл. Угаасаа комментэн дээр битүү байгаа. Юуг нь асуух вэ? За. Энэ хүртэл бас хамтдаа үйлчлсэн UNA-даа бас баярлалаа. Санал хүсэлтээс хараад хий. Угаасаа л тэгж харж хийдэг л дээ. За. IU-гаа түр зур. Mongolian Reaction сувгийн Тэмүүжин шинэ хоёр. Шинэ хоёр байлаа. Тийм. Дандаа хүлээлгэх юм тий. Чулсамда, чулсамда. За дараагийнхаа бичлэгээр уулзъя да. Bye. Баярлалаа. Баяртай.